Би аймар гоё нэг юу оруулсан байхгүй. Та нар тэрийг үзэж амжаагүй байгаа л даа, би одоо л оруулсан байхгүй юу. Тэгээд би яагаад оройд бичлэг хийгээгүй гэхээр, яагаад вэ гэхээр би нөгөө нэг юу яасан байхгүй юу? Ханиа түрээ би өвдөөд одоо тэгээд одоо аймагт хичээлийн 7 хоног ингээ амарж байгаа байхгүй юу. Тэгээд тийм юм байгаа байхгүй. Тэгээ би бидаалдаа хийх байхгүй юу. Тэр хойгуур би бичлэгээ хийнэ. Өдөр болгон би маргааш бичлэг энэ тэгж би хот явна. Тэгээд тиймэрхүү л байна. Тэгээд би штэ нэг юм та нарт өнөөдөр бүгдээ нэг юм туршиж үзэн за юу. Манай найз нэг ийм юм өгсөн байхгүй юу? Энэ зүгээр нэг уруулных за юу, та нар мэдэхгүй байгаа байх. Зарим нь саяхан энэ гарсан байхгүй юу? Одоо би та нарт харуулъя за юу. Би толинд харуулъя. Энэ ерөөсөө өвддөггүй за юу. Одоо хар. Энийг харж байна уу? Дотроос харанцтай юм. Тийм байгаа. Яг л цооц юм шиг. Тийм байдаг. Тийм болохоор манайхаан энэ хүн амандаа хийждэг болохоор хүүхдүүд бас жоохон өгөхөд бас шүлс бас жоохон дамжуулахдаа бас жоохон заваан л юм лээ. Яг хоо би сайн асууж байгаа байсан болохоор авсан юм л даа. Тэгээд штэ би штэ компьютер авсан. Яа, даанч компьютероор би тэгж яагаад нөгөө нэг юу хийнэ, бичлэг хийнэ за юу, тоглож байгаа. Би арай хэдэн бараг юу хийгээгүй байхаа. Тий. Мм. Би тэгээд штэ юу яасан? Юу ах вэ? Тэгээд би нүрээ будаагүй байгаа шүү манайхаан. Тэгээ би фильтртэй байгаа шүү. Миний ашиг тэгээд та нар гоё моё гээд идэх шүү. За юу. Тэгээ тиймэрхүү л та чаймыг яагаад нэрээ та нар чаймыг чи яагаад тийм их асуугаад байгаа юм? Нэр аагүй гэсэн чи тэг аймар сонин. Манай ээж хот явсан байгаа л даа. Гэхдээ өнөөдөр аймар муухай гэсэн. Гэхдээ яах вэ? Би тэгж гоё бичлэг хийнэ за юу, та нар зүгээр намайг хүлээ. Окей. За. Миний бичлэг арай дуусгалаагүй юм байна. Би яг уу дараа амтны бичлэг хийнэ за юу. Амттан авал. Тиймэрхүү байна. За. Баяртай.